За энэ хууль бол яг хөө зөвөр нэлийн бас томоохон хуулийн төсөл орж ирж байна. Мэдээж иргэдийн олон нийтийн сонирхлыг хил амыг нэлийн дагуулах ийм одоо хуулийн төсөл байх нь тодорхой. За нэг хід хідэн асуултууд байна. Нямбатар сайдын яг хөө юунаас үгнээс бол нэг нилээдхүүд олон улсын харьцуулалт гэсэн юмуд л гараад байна л да. За Макаод ингэдэг, Солонгост ингэдэг, Тэнд ингэдэг гэл. Тэгтээ энэ чинь бас Монгол улсын яг газар нутаг өөрийн одоо онцлог өнөөгийн нөхцөл байдал, эдийн засаг, нийгмийн байдлыг нэлээд сайн судлахгүй бол шинэ би яг энэ дээр юу ярих гэдэг нь вэ гэвэл тэр 300 сая доллар гэдэг одоо хөрөнгө оруулалтыг тэ хамгийн одоо суур үнэлгээ буюу бага үнэлгээ гэж ойлгосон. Энийг яг хаанаас яг гаргаад байгаа юм бэ? Тэр Макаод одоо 300-400 сая доллараар казино одоо байгуулах тусгай зөвшөөрөлтэй компани орж ирээ байгуулад ажиллаад явах боломж олцсон. Монгол улсын хувьд бол нөхцөл байдлын хувьд өөр вэ штэ. Одоо хөшгтийн үндэ дээр барин л гэдэг. Тэгээ хөшгтийн үндэ чи одоо өнөөдрийн байдлаар бол бараг юмгүй шаху ингээд ганц онгоцны бодолтой байж. Тэгэхээр энэ том газар нутаг дээр тэр одоо казинод ирэх жуулчдын гэдэг юм уу тэр тоглогчдын одоо боломж олцсон энэ 300 сая доллар гэдэг маань нэг тийм харьцангуй ойлголт л болчиход байна л да. Энийг заавал ингэж одоо зааж оруулж ирэх хэрэг байгаа юу? Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал үүнийг дагаад зөвхөн тэнд ч одоо тусгай зөвшөөрөлтөө казиногийн тэр нөхдөө цогцлбор бариад тоглоом одоо тоглоом тоглуулах үйл ажиллагаа явуулахаас гадна Монголын аж ахуй нэгжүүд яг яаж оролцох ийм боломж болцоотой юм бэ? Хажууд нь зочид уудлууд те хажууд нь одоо тэр цагийг зөв боловсон өнгөрөх энэ цогцлбрууд байх хэрэгтэй гэсэн иймэрхүү одоо асуултууд байна. За дээр нь төсвийн яг хідэн хувийг бүрдүүлж байгаа вэ гэсэн тийм судалгаа тооцоол бий юу? Ер нь энэ одоо казиногийн хуулийн төслийг оруулж ирэх хідэн хугацаанд бэлдсэн юм бэ? Хідэн хугацаанд харсан юм бэ? Яг одоо өнөөдөр бас бид нэр цаашдаа ирээдүйд өнөөдөр хууль батлагдаад гарлаа гэж бодоход хизээ энэ яг одоо казинонд бэлэн болоод эхний үйлчлүүлэгч нараа авна гэж тооцоолж байгаа юм бэ? Зураг төсөв янз бүрийн одоо зураг төсөв байдгүй махад эхний ээлжинтэн чинь аж ахуй нэгжүүд эсхийг зураг чамаагүй хийдэг штэ, нэг төсөөл толгой дотор хийдэг штэ. Яг энэ боломж нь хэр байгаа юм бэ? Хууль батлагдаа гарчдаг, за гарсны дараа нөгөө нэг төмөр замын шороо гэж ярьдаг шиг гацаад тусгай зөвшөөрөлтөй компани шалгарч чаддгүй, юм чигдэж чаддгүй нэг ийм байр байдал руу орох юм биш вэ гэсэн нэг ийм хэдэд асуултууд байна. За, Батамгийн гишүүний асуултанд Нямбатар сайд хариулна. Чи яг Батамгийн гишүүний асуулт нь өөрөө хариулт юм л да. Өөрөөр хэлбэл бид нар шууд төрөөс казиногийн бизнес эрхлэгчид тичнээ метр квадрат тим объемтай ийм архитектур төлөвлөлтийн даалгавартай ийм эскизтэй ийм ажилчлалын цогцлол бариараа гэж өөрөө бид нар тулгалт хийх нь буруу юм а. Тэрний оронд бид нар босго үн тавиад энээс доошгүй хэмжээний босго үнэтэй хөрөнгө оруулалт хийгэрээ. Таны үнэлгээтэй 60% чинь таны өгж байгаа үнийн санал шүү. А 40% нь таны нөгөө барилга боломжийн тэр техникийн саналлаар чинь үнэлгээ өгөн шүү гэдэг ийм агуулга гараад. Тэгэхээр энэ ер нь бол дэлхийд дээр нэг 3-4 ийм том казиногийн одоо томоохон группүүд үйл ажиллагаа явуулдаг юм байл. Энд бол одоо мэдээж хэрэг манай дотоодын аж ахуй нэгжүүд гадаадын энэ том группүүдтэй консорциум болж орж ирэх энэ эрх нь бол нээлттэй. А гэхдээ тэр казиногийн тодорхой бизнес эрхэлдэг тогтцсон уламжлалттай бизнес дээр консалтинг зөвлөгөө өгдөг бас санхүүгийн тэр зөвлөгөө өгдөг байгууллагуудын өгсөн зөвлөмж дээр нөгөө байгууллагууд маань сонирхож одоо манад үнийн санал техникийн саналуудаа өхлөө гэсэн ийм тооцоолоор бид нар бас бусад улс орнуудын туршлагыг харсан. Жишээлгээд Монгол улс жилийн 12 сарын тийм ээ одоо бараг 10 орчим сар нь зарим тохиолдолд одоо хасах хэмрүү ордог. А Монгол улсын 3 цагийн байршилд тичнээ одоо онгоцны буудлуудаас шууд нислэг хүлээж авдаг гэдэг
ийм одоо шалгуур үзүүлэлтүүдийг харгалзан үзчихэж өөрөө бизнесийг сонирхч байгаа ач хүнэгчүүд нь орох болов гэдэг ийм таамаглал орж ирж байгаа. За зүгээр өөдрөг төсөөллийн хувьд бол бид нар ерөөсөө огт улсын төсөвдэр байхгүй шин төрлийн татврыг л бий болгож оруулж ирж байгаа. Тэгээ энэ маань улсын төсөвт ямар хүү эффект өгөхийг бол яг одоо таац хэлэхэд бол маш хэцүү. А мэдээж зэрэг энийг сайн сайхан үр дүнтэй төсөл ослоосоо л гэж бодож байгаа. А нэг зүйлийг үл хэлж чадна. Бид нар 3 жилийн дотор энэ төслөө дуусгаж эхлүүлэрэ гэдэг л шаардлага тавьчих. Өөрөөр хэлбэл бидрээс лиценз авчаад лицензийг цаашаад наашаад дамжуулж зарах биш 3 жилийн дотор энэ бизнесээ эрхлэх ёстой гэдэг л ийм шаардлага тавьчих. Тодорхой. За, батамлаг шинэ микрофон. Монголын аж ахуй нэгжүүд яг хөө зүгээр тэр тусгай зөвшөөрлтэй компанитай тэр консалтинг өнөө зөвлөх өнөө ингээд явах юм байна. Зүгээр тэрний хажуугар ганцхан одоо жишээ нь хөшгөтийн үндийн нэс хонгосны буудлын тэр авир ганцхан тэр одоо компани байхгүй л үү. Тэрийг дагсан одоо монгол компаниуд ямар одоо хэмжээ тэг ямар одоо боломжтой монгол компаниудад хөл эргэцүүн ингээд нээж өгч байгаа юм бэ гэдэг ийм л асуулт. За ой орл дараг хариулъя 3 дугаар микрофон. За гişüüд ихэн өдрийн амглан галдахъя. За Монгол Улсын Засгийн газраас өргөн барьсан казиногийн тухай хуультай холбоотой зарим нэг асуудлаар бас тайлбар өгье. За Батамглан гişüүн болон бусад олон гişüüд төрөн асууж гэн ер нь энэ хідэн улс казинотой болчоод манай улс хідэгт нь орж ирэх гээд байгаа юм бэ? Ер нь энэ одоо хідэн хэмжээнд судлагдсан бэ гэдэг одоо их нарийн асуулт асууж гэн. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол дэлхийд 155 орнд казинотой. За энд бол нэг 5825 казино үйл ажиллагаа явуулдаг. За жишээлбэл Макаод нэг 48 казино, Солонгос улс 17, Оросын холбооны улс 18, Сингапур 2 гэд ингээд дэлхийн одоо 10 орны ихний топ жагсаалтууд бол ингээд гарцсан байдаг. За бид нар энэ судалгаануудыг ингээд бүгдээрэнд нь харж үзэхэд дэлхийн 195 орноос 156-д нь өнөөдрийн байдлаар казинотой болсон байна гэж ингэж одоо харагдаж байгаа. За Мөрийтэй тоглоом гэж хэдийгээр нэрлээд байгаа боловч дэлхийн олон орнд казиногийн үйл ажиллагааг эрхэлснээр эдийн засгийн өссөн, аж үйлчлийн салбар нь хөгжсөн, шин зах зээлд өргөжсөн орлогын одоо дээд амжилтуудыг бол тогтоож байгаа ийм одоо жишгүүд бол гарсан. За жишээлбэл 2022 оны одоо тайлангаар Америкийн нэгдсэн улс эхний 11 сарын байдлаар тоглоомын орлого нь 54.9 тэрбум ам доллар төрсөн. 2021 онд оныхтойгоо харьцуулахад 13.5% өссөн байна гэж байгаа. 21 оноос хойш 53 тэрбум долларын жилийн амжилтыг тогтоосон байна гэж байгаа. За Аз номхонтлон бүс нутгийн тоглоомын орлого бол 87.9 тэрбум төгрөг төрсөн байна. 22 оны статистикаар. За ингээд хамгийн том тоглоомын зах зээл ер нь бол хിവэр байгаа нь одоо эндээс ингээд харагдж байгаа. За Макао бол жил бүр нэг 10.5 тэрбум долларын ашиг олдог. За энэ бол бас өнөөдөр ер нь бол дэлхийн казиногийн зах зээл тэргүүлж байгаа юм байна. Тамгын шинэ асуултанд хариулт өгдөө. Дотоодын хідэн аж ахуй нэгж тэр үйл ажиллагаанд татагдаж оролцох юм бэ? А дотоодын аж ахуй нэгжүүдэд ямар ашиг гарах вэ? Ажлын байр яаж болох вэ гэж асуугаад байна. Тэр нь хариулт өгдөө. Ингээд засгийн газраас одоо нэг казино байгуулнаа эхний элчинд гэж ингээд үзэж байгаа. Тэгэхээр тэр хөшийн хөндийн ерөнхий одоо төлөвлөлтөөр бид нар ингээд эдийн засгийн чөлөө төсөл 1000 га газар түүнийг аль жуучл тээврэл ажилсагтайгаа холбоод ерөнхий төлөвлөгөөнүүд нь хийж байгаа. Энд бол манай олон мянган дотоодын аж ахуй нэгжүүд бизнесийн үйлчилгээний бизнесийн үйл ажиллагааг эрхлэх юм боломж гарна. Магадгүй гадны хөрөнгө оруулагчтайгаа хамт казиногийн бизнесийг эрхлэх аж ахуй нэгж гарч магадгүй энэ бол олон улсын тендер зарлагдана гэд бид нар бичсэн байгаа. Тэгэхээр үнийн дүнгээрээ хамгийн бага ставкийн л одоо 300 сая Америк доллар тавьсан. Тэр бол хамгийн доод дүн болохоос биш дээдлийн дүн бол бишээ. А тэгээд тэр өрсөлдөөнд ялаад орж ирсэн компани манай дотоодын аж ахуй нэгжүүдтэй хамтран ажиллах юм боломжийг бүрдүүлнэ. Тээвэр логистикийн бизнес босод өөрөөр хэлбэл үйлчилгээ бол 80% нь явна гэж үзэж байгаа. Тоглоомын салбар бол ерөөсөө казиногийн бизнесийн ердөө 20%.
80% нь үйлчилгээний салбар байгаа учраас entertainment, show business, худалдаа үйлчилгээ тэгээд бусд нь ингээд манай дотоодын аж ахуй нэгжүүд маш хэмжээгээр орж иж үйл ажиллагаа явуулах манай олон залуучууд тэнд бас гадаад дотоодын компанид одоо өндөр цалинтай ажиллах тийм боломж болсон ажлын байрууд бий болно гэж ингэж харж байгаа. Ерөнхийдөө зөвлөгөөг бол бид нар хийсэн байгаа. За баярлалаа. Нямбатар сайд нэмий гэж. Нямбатар сайд микрофон өгөөч. Манай Ватамглын гүшүү өөрөө бас энэ казино тоглоом ерөөс ойлгохгүй учраас асуугаад дахин дахин асуугаад багш гэнэ. Яг оюун орлог гүшүү та бас тойруулаад байна. Юу гэж хэлэх гээд байгаа вэ гэхээр энэ казиногийн чи ойр хавьд өөр бусад аж ахуй нэгжүүд юм хийх юм уу гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нөгөө төлөвлөлтийн үрээн а энэ хөшгийн хөндийн чөлөө төс ийм цогцлбрын одоо тэр чөлөө төсийн ерөнхий төлөвлөгөө зурагдчихад байгаа юм аа. Тэнд нь соёл амралтын хүрээлэнгүүд байгуулагдана, татваргүй арааны дэлгүүрүүд байгуулагдана, худалдааны одоо моолууд байгуулагдана, музей, Монгол угсаатан зүүн тэр түүх соёлыг харуулсан ийм томоохон байгууламжууд баригдана. Энд нь дотоодын аж ахуй нэгжүүд дуудлага худалдаагаар газраа аваад бизнес эрхлэх боломж нь бүрднэ. Энийг бүхэлд нь хөгжүүлэхийн тулд хамгийн ихнийхэн шанг татаж бид нар энэ казиногийн одоо төслөөл амжилттай эхлүүлэх ёстой л гэдэг агуулгаар засаг дээр нэлээд удаан олон талаас нь ярилцсан. Энд бас юу ч хийгдээгүй биш хийгдчихэд. Нэгдүгээр шинэ нисэх онгоцны буудал нь, хоёрдугаар дулааны хангалттай их үүсвэр байна. Дэд үтцүүд нь одоо тавигдаад ингээд ерөөд болж байна. Тий, зурган зурагцсан. Одоо дулаан цэвэр бохрын асуудал дэд үтсэн шийдэгцэн. Өөр бусад цаашаа дэд үтсийн нэмэлт одоо зургууд нь хийгдэт ингээд явж байгаа. За баярлалаа. Пүрэв дөрж гүшүүн.